나무새 나온 다리를 부터그로 상갈지레다 부터건 산치제이 Нутаг амьтай Монгол хүний сэтгэлийн дуудлага өнөөгийн даяарчлагдсан нийгэмд нэгэн тод гэрэл асааж хятадын кино урлагийн ертөнцид цахиур хаглав. Хятадын нэрт жүжигчин Хас Гуагийн гол дүрдэн тоглож өөрөө санхүүжилтийн босгон продюсерлсон Байран Танаа хэмээх уран сайхны кино хятадын шилдэг киноны алтан тахиа шагналд өрсөлдөж 170 орчим киноноос шигшигцээр дунд бах хөрөнгө оруулалттай шилдэг 5 киноны нэгэнд үлдэж нэр хүндийн шагнал хүртэв. За манай Монгол үндэстэн бол нутаг орноо өөрийн ээжийн хайрлаж их шиг өрчөрхөндөө ингээд өмчлөөд явдаг аа. Миний нутаг бол Жод эмгийн Байран баруун хөшөөнэ. Нэмээ багад байхад миний нутаг сайхан Монгол орн байсан. Монгол нутаг өвс бүлтээр өлөгөг адуумал тансаг. Тэгээд энэ хэдэн жилийн уур амьсгалны хувирлт ам ахыг энэ хувирлтаас болоод миний нутаг бас өсөрхөг нутаг болчихсон. Одоо их орноо хайрлан өвс бүлтээрөө хайрлан гэж хүн төрөл хийтнэ сэтгэв гэж би бодож байна. Амьдрал бол шуурх, сөхөрч биш, сөрч туулах замтай. Бидний нулимс өөрийн өнгөрт нэвчих биш, өвс ногооны үндсийг тэжээж, эргээд ирэх хавар цагийн шимт хөрс болох учиртай. Жаргал зовлон ээлжлэх амьдралын харгуйд алдснаасаа онсон нь олон байдаг учраас л нартын амьдрал гэгэн болдог билээ. Би нутгаа сангарж ирээд 40 жил боллоо. Жалуугийн үед нутагдаа хэрийг бол одоо ээж аваа нүтгэр явьяал гэдэг нутагдаа хэрдэг. Тэгээд одоо би насны намар боллоо. Ээж авч бурхан болсон. Нас явах тотом нутагдаа хэрий нутгаа нэг хари гэж сэтгэл хөдлөлдөг юм байна. Тэгээд багийн үеийн тэр нутгийн бараа бас ер нь өнгөд л нүдэнд харагдаад л байдгийг. Энэ ч бас миний өн киногийн сүудэрсэн гол дэрлэг аа. Урлагийн ажил хийсэн хавд өөрийн өчүүхэн ч хэтлээ. Нутагдаа нэг хев нөмөрөө зүлий. Нутаг минь хижээдөө ийм ногоон байгаасэй гэж бас. Ингээд хүсдэг. Хасква өөрөө жүжигчин хүн. Байран Танаа киноны гол дүр нь мөн жүжигчний дүр. Ухтаа амьдрал өөрөө жүжиг. Хүн химээх амтан амьдрал химээх театрт ямар дүр бүтээх нь өөр өөрсдийнх нь сонголт. Амьдрал үргэлжилсээр. Тонте шараха хаттанайн хан өнгөр дэрэн хой шахара сохолонг та атандэ